Бүтээн байгуулалтыг хүмүүсийн төлөө хийдэг штэ. Тийм болохоор хүмүүсээ сонсноо. Хүмүүс дургүй байхад хүчээр хийхгүй. Намын аппаратаар, захиргааны аппаратаар нэгэнт шийдсэн бол одоо өнгөрсөн гэдэг юм байхгүй. Хүн амьтанд мөнгө төгрөг өгчихсөн, урьдчилаад төлсөн, авчихсан, тооцоотой юм байгаа бол одоо нэгэнт өнгөрсөн гэсэн зүйл байхгүй. Хүмүүс яах вэ? Элдэв янзын юм ярина, элдэв янзын гоё тайлбар хэлээд тархийг барьж байгаад ингээд зүтгүүлсээр байгаад явуулна гэдэг цаг өнгөрсөн. За, энийг нэг хэлмээр байна. Хоёрдугаарт мөнгө. Энэ бол 2.3 их 80 төгрөг. Энэ хоёр дахин нэмэгдэх байх. Яагаад би тэгж итгэлтэй хэлээд байна гэхээр угаасаа том төслүүд ер нь ихэвчлэн тэгдэг. Дээрээс нь одоо нефтийн үнэ чинь галзуурч байна. Эрчим хүчний үнэ нефть гэдэг бол араас нь нөгөө цемент, ган, арматур, ажил, цалин бүгд нэмэгдэнэ. Ингээд ийм хэцүү цаг үед Монгол улс 2.3 их 80 төгрөг нэртэйгээр 4 5 их 80 төгрөгөө их маргаантай хилэлцээтэй хүмүүс дургуутсаад байгаа юм руу хийгээд байхгүй болох юм уу? Энэ асуултыг энээс ямар эрсдэл гарах? Энэ асуултыг бол би сангийн сайдаас, Монгол улсын ерөнхий сайдаас асууна. Эд нар энэ улсыг хариуцж байгаа. Энэ нийслэлийн мөнгө биш. Энэ бол монголчуудын мөнгө. Татвар төлөгчдийн мөнгө. Нийслэл энэ төслийг хэрэгжүүлье гэдэг эрхийг улсын их хурал дээр засгийн газар үрийн баталгаа олгох тухай тогтоол гаргаж олж авсан. Тэгэхээр энэ бол засгийн газрын шийдэх асуудал. Засгийн газарт улсын их хурал чиглэл өгч байгаа. Гаргасан чиглэл нь зөв юм уу, буруу юм уу? Бид нар эргэж харах ёстой. Ийм том хэмжээний мөнгөн дүнг монголчууд энэ ирэх 2 3 жил дийлэх юм уу? Хэнээс авах юм? Яаж буцааж өгөх юм? Эхлүүлсэн ажлаа тэгээд хаяад дунд нь зогсвол одоо яана? Гуравт нь би зүгээр техникийн маш их ярьж байгаа учраас техник юм нэг их яримааргүй байна. Ер нь бол Яарамгийнхан бол ялангуяа их бодоод хараад байгаа шиг байгаа. Яарамгаас хүмүүс хот руу орох гэж гэртээ харих гэж түгжрэхдээ энэ босоо багалзуур дээр л түгжирдэг шүү дээ. Тэрнээс Яарамгаас орж ирээд одоо Налайх руу явах гэж түгжирдэггүй байхгүй юу? Уулын зам яагаад түгжирдэггүй? Хойшоогоо явахын тулд л түгжирдэг. 19-ийн зам яагаад түгжирдэггүй? Хотын босоо орц юунуудаар л болдог. Мэдээж том зам барих юм бол их бага хэмжээгээр дам нөлөө бол байна. Түрүү ярьж ин л нэлээд үнэлэлттэй тоонууд л ярьж ин л 7%, 8%, 10%, 20%, хамгийн их нь 34% үнэн байх. Чинь хаа байгаа газраас л хамаарна. Одоо нийтээр ингээ 34% буурчнаа энэ тэр гэдэг бол худлаа шүү. Энэ бол зүгээр ингээд цэвэр техникийн асуудал. Тэгэхээр нэг зүйл нэмээд хэлэхэд энэ нийслэлийн асуудал шүү дээ. Нийслэл дээр ингээд шийдцээ. Бид нар бол иргэдийн төлөөлөгч, иргэдээс сонгогдсон үнэн. А энэ хүмүүс бол ажил хийж байгаа. Ажлаа явуулмаар байна шүү дээ. Бүр ингээд итгэцэн зүтгэцэн хүмүүс бас байна. Үнэн. Гэхдээ нийслэл та нар хамаагүй шүү. Улсын хуралд ямар хамаатай юм бэ гэж болохгүй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 45 хүнээс чи Тодруулахын 1 минут юм. За, 1 минут, баярлалаа. 45 хүнээс чи хэд гэлээ 40 ч билүү 38 ч билүү компани дарга нар. Ийм компани дарга нар нийслэлийн иргэдийн хурлыг хуралдуулж чадахгүй. Энэ бол одоо чадамжгүй болсон байгууллага. Улсын их хурал дээр тэр гишүүн Эрдэнэс таван толгойн захирал, энэ гишүүн Эрдэнэтийн захирал. За, сөрөг хүч нь болохоор жишээлбэл Монгол төмөр замын дарга, ТЭЦ 4-ийн дарга. Ингээд байвал улсын их хурлын гишүүд ерөнхий сайдын эсрэг юм хэлж чадах уу? Байхгүй шүү дээ. Энэ чинь зүгээр юу н хамрах хүрээ нь өөр болохоос биш, агуулга нь адилхан байхгүй юу? Тэгээд юм ярихаар зэрэг та нар ямар хамаатай юм, бид нар эрхийнхээ дагуу хийж гин гэдэг. Эрхтэй нь үнэн, гэхдээ энэ чинь углуургаараа болохгүй байх шүү. Энэ асуудлыг хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах шаардлагатай. Энийг улсын их хурл эрхэм гишүүд бас анхааралдаа авмаар байна. Үг хэллээ..